Нийгмийн тухай хуулийн 34-ийн 1-д усны нөөцийн сам бүхий газарт цацраг өгөх, талдуур тарах болон химийн бодис, хорт хаягдл хаях, хог хаягдл бохирдуулах бодис, үйлдвэрийн бохир усыг хаяхыг хориглоно гэж заасан бах юм. Гэтэл арь шишний үйлдвэрт бохироо шууд тутаж байгаас гадна төв цэвэрлэх байгууламжаас хоногт 150-аас 170 метр куб ус дутуу цэвэршүүлээд асгаж байна. Үүнээс харахад энэ зүйл залт хэрэгжихгүй байгааг харж байна. Усны тухай хуулийн 31.3 зааснаар усны сам бүхий газрын эргээс 200 метрээс доошгүй зайд сангийн хамгаалтын бүс 100 метрээс доошгүй зайд эрүүл ахуйн бүс тогтооно гэж заажээ. Гэтэл тул олын эрэг рүү хин дуртай нэвтэрч машин угаах, ахуйн хог хаягдлах хаях, голын эрэг дээр барилга байшин барих, амралт зугаалгын газрууд баригдаж байгаа нь энэ зүйл залт тул голд үйлчлэхгүй байхаг харагдаж байгаа юм а. За урт нэртэй хуулийн 4-ийн 1-д Монгол улсын нутаг дэвсгэрдэг гол мөрний урсад бүрэлдэх их усны сам бүхий газрын хамгаалтын бүс ойн сам бүхий газарт ашиглалт малтмал хайх ашиглахыг хориглоно. Гэтэл нийслэлчүүдийн унтны усны гол их усэр болсон туулгалаас 80 гаруй аж ахуй нэгж тусгай зөвшөөрөлтөй нэрийдлэр хайрга дайрга олборлож байна. Мөн голыг дагсан маш олон уулуурхан олборлолт явуулдаг газрууд бий. Тусгай хамгаалтай газар нутгийн тухай хуулийн 25-д зааснаар мөрөн гол усны их үүсрийг хамгаалах зорилго бүхий усны нөөц газрыг хамгаална гэж заасан байна. Гэтэл өнөөдөр туул гол унтны усны гол их үүсэр байтал хамгаалах нь битгий хэл хүний буруутай үйл ажиллагаа нь өнөөдөр бохирдож ширгэх аюул нүрлээд байна.